хоног өрх мөндөс сонсогчдоо та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Ани байна. Бүгдээрээ сайн уу болроо байна. 2023 оны шинэ оны эхний өдрийн мэндийг та бүхэндээ хүргэе. Өнөөдрийн дугаартаа Ани болроо 2 нь 59 дэх дугаарын доор байгаа комментуудыг уншихаар шийдсэн байгаа. Тийм, битээр бас өөрсдөө суужгаад өөрсдөө тохиолдсон зүйлсийн тухай ярьсан тий. Хамгийн эхнийх дээр нь хоёла аимшигын зүйл ярьсан. Дараачих дээр нь олонгууд гимтргийн шин чанартай зүйлсийг сэрэмжлүүлэг болгох үднээс ярьсан байгаа. Харин энэ дугаарын маань доод талд манай сонсогчид бас сэрэмжлүүлэг болгох үднээс өөрсдөө тохиолдсон гимтргийн их шин чанартай зүйлсийг бичсэн байгаа. Тэгээ энэ болохоор битээрт маш их сонирхолтой санагдсан учраас энэ удаагийнхаа дугаард комментуудаа уншихаар шийдлээ. Харин энд нэг зүйлийг хэлэхэд бит хоёр ер нь чөлөөт яриа гэдэг нэртэй шинэ плейлист нээсэн. Тэгээ тэрүүн дээрээ ингээ хоёулаа хамт суугаад ярьдаг чөлөөт маягийн дугааруудаа оруулахар болсон байгаа. Одоо жишээлх юм бол хамгийн ихний дугаар бол 51 дэх дугаар байгаа. Дараачийнх нь олонгууд 59 дэх дугаар. Харин өнөөдрийнхөө дугаарыг бас тэр плейлист рүүгээ оруулахар болсон байгаа шүү. Тэгээ манай сонсогчид бас зүгээр чөлөөт яриа сонсъё, зүгээр ч чөлөөтэй байя гэх юм бол энэ плейлистийг сонгож сонсож болно шүү. За ингээд хоёлаа уншиж эхлэе. Манай Ани бэлэн бидтэй. Тийм бэлэн байна. За ингээд хамгийн ихний коммент бичсэн хүн бол инх төр Батбаяр гэдэг хүн байна. Энэ хүн маань баярлалаа, good luck гэж бичсэн байна. Баярлалаа. Дараачийн хүн болонгууд төмөр хуйг C гэдэг хүн маань 3 зүрэг дарсан байна. Баярлалаа. Өнөөдөр сонноос ийм урт нэртэй хүмүүсийн нэр нь юусоо бүтнээрээ харагдахгүй байдаг юм билээ над дээр. Тийм байна. Энд дээр 3 цэг харагдаж байна тийм. Тийм байгаа. За тийм байдгийн байлээ шүү сонсогчдоо. За дараачийн сонсогч маань Немка Гам болд гэдэг хүн хай гэд лайк дарсан байна. Баярлалаа. За дараачийн болонгууд оюун туя даваа гэдэг хүн байна. Энэ хүн маань 3 зүрэх дарсан байна. Баярлалаа. За дараачийн болонгууд нэргүй лавга гэдэг хүн байна. За энэ хүн болонгууд нэлээн урт коммент иччээ. Болроо ямар хөөрхөн ярьдаг юм бэ? Ярьсан шít, тэгсэн шít, ингэсэн шít, дуудсан шít гэл мундаг шүү та хоёр минь гэнэ. Баярлалаа. Дот талд нь тэгсэн чи нэг хүн хариулж битсэн байна л да. Тэгсэн чи харин тийм тэр хэсэгтээ дуун сулраад кик кик гэнэ. Баярлалаа. За тэгсэн чин Эрдэн Цэцэг гэдэг хүн битсэн байна. Айны байна, болроо байна гэхээр гоё шүү баярлалаа гэж байна. Баярлалаа. Золла гэдэг хүн битсэн байна. Швед улсад болсон явдал шүү. Санаандгүй дөрөн бодлын наан буугаад алхаж байгаад алуулсан гэж битсэн байна. Тэгсэн чин доод талд нь NG гэдэг хүн битсэн байна. Энэ хэргийн талаар ярьсан Монгол подкаст байгаа болоо. Мэддэг бол хэлж өгөөч баярлалаа гэж байна. Тэгсэн чи доод талд нь Золла гэдэг хүн битсэн байна. Бага хулан идрийн болсон явдал чанайлаар ярьдаг санагдаж байна гэж. Аа зөө зөө зөө. Хаан ямар подкастн дээр яригдсан нь бол тодорхой боллоо. Аа. За ингээ дараагийн хүн болонгууд IN Valkes гэж байгаа юм шиг байна. За энэ хүн болохоор Германч нь харин эвгүй улс байна да. Ийм тохиолдол ийм илбэг байдгийм үү гэсэн байна. За болроо өтөр ингээ гим төргүүдийн түүж ярьдаг учраас тэгээ санагдчихэж магадгүй. Тэрнээс бол энэ герман бол тийм аюултай бол ус шилдэ. За дараачийн хүн болонгууд Аги гэдэг хүн байна. 2011 онд Солонгост орой 10 цагийн үед гэрлүүгөө явж байгаад хүнд хөөгдөж билээ. Гэртээ ороод би салглаад амар байсан шүү гэж. Амар амар нь тий. За баярлалаа Агида. За дараачийн хүн болонгууд Золко Золко гэдэг хүн нэлээн урт комментдсэн байна. Намайг бага байхад бараг тавтай байсан байхаа. Нэг эрэгтэй хүн намайг гадаа тоглож байхад гой юм авч өгье гэд бах модтой газар ороод хөвтүүлж байгаад үнсээд би тэр үед юу ч мэдэхгүй хүүхэд болохоор та их сайн хүн юм аа манай аав болчооч гэж ярьж нөгөө хүн үнсгээ болоод надтай баахан юм ярьж байгаад гэрт хөргөж өгч байсан. Бурхан минь тэр үед энэ ярэ ам маань намайг аварсан байхаа. Аав маань өнгөрсөн, би ээждэг амьдрдаг байсан. Яагаад мартдаггүй юм гэхээр ээж сонсцоод уйлаад бөө юм болж байсан болохоор сэтгэлд их тод үлдсэн. Хүүхдүүдтэй танихгүй хүнээс юу ч бөө авгаж, байнга сануулж байх нь маш чухал гэж.
Амар энэ тий хүрхэн юм та яг тэр үед сэтгэлийнх нь амар хүн шарахтай байсан үед нь тэр хүн таарлцсан ба шүү дээ. Харин яаж ян зүрэн болчоогүй юм. Азтай байна. Баярлаа. Болгоод. За дараагийн хүн болонгууд Бендрия гэдэг хүн байна. Ёстой гоё дугаар болжээ. Хоёроо маш их баярлалаа. Баярлалаа урам мөксөнд. Булган цэрэн дөрж гэдэг хүн маань 3 зүрх дарсан байна. Баярлалаа. Болрма Ж гэдэг хүн маань сүлийн хэсэгт баахан инээлээ гэж байна. Баярлалаа. За дараа нь нүүн гэдэг хүн битсэн байна. Манай нөхөр нэг найзтайгаа колонк дээр бензин авахаар ирээд найз нь колонкийн дэлгүүрт тооцоо хийхээр орсон. Нөхөр маань машинаасаа гараад зогсож байтал хідэн түрк залуучууд хогоо тамхины ишээ хаан сайгүй шидээд байхаар нь залуусаа хогийн савнд хийгээд хэлсэн чинь шууд ирээд толгойнх нь нараас юмар цохиод унгаачихсан. Тэгээд эмнэлэгт сэрсэн. Найз нь колонкийн камерын дэлгэцээр хараад хамаг хурдаараа гүйж гарч ирсэн ч тэр хүмүүс зугтаачихсан. Цагдаад мэдгдсэн боловч хэрэг нь хэдэн жилээр сунжирсаар тэр хүмүүс ямар ч хариуцлага тооцоогүй. Бас өмгөөлөгчийн зардал маш их мөнгө өрсөн. Нөхөр маань герман хүн боловч эх орондоо ингэж халдлагад өртөөд хохироод үлддэг юм байна лээ. Ер нь германд байдаг урд зүгийн хүмүүсээс би их айдаг болсон. Тэр үед эмнэлэг тухайн орсон гэхэр мөлийн л хүнд бэрцэн байна да. За баярлалаа нүндээ. За. За дараагийн хүн болонгууд Түки Амур гэдэг хүн байна. Хөөхөн юм аа хээ хээ зүгээр хэрэг ярихаас ч сонирхолтой юм аа гэж байна. Баярлалаа. А тэгээд дээдлэлд нь дахиад бичсэн байна. Би ч бас байнга сонсдог шттээ хаа хаа гэж байна. Дахин баярлаа. Тий. Оо тэгсэн чараа дээдлэлд нь Айн Валкос гэдэг хүмүүс дахиад бичсэн. Оо дахиад бичсэн байна. Корея маш их CCTV-т тэгээд энэ талын хуйланд чанга болохоор азар иймэрхүү юм нь гайгүй. Нэг удаа л яг гудамжаар явж байтал арт нэг том хүн дагаад байх шиг байсаа. Тэг тортой юмнуудтай байсан болохоор гүйж чадахгүй, зүрх муутай болохоор бараг уйлах гээд тэгэл яг айж өгөх гээд байж байтал ойртож байгаа нь сонсогдоол. Шууд эргэл харсан чинь яана уужлаараа танилцсаж болох уу гэж юу? Оо яадаг хогвээ. Би бүр амар гомдсон, уурлал үгүй үгүй гэж хэлжэл явцсан. Нэг сонин царайлал явж иж үлээ. Кореяд хүн дагаж болдоггүй гэдгийг мэдтдэггүй юм шиг байна лээ. Кике. Кореяд биш Монголд эх орондоо л амар амар зүйлстэй таарч байсан. Сансрын түнэлийн автобусны буудлын дээр буус хүлээгээ зогсож байтал шууд л нэг хүн чирээл явцсан. Ажлаа тараа шөнийн 1 цагт буусан болохоор баг хүн байгаагүй. Би чирүүлж байхдаа орилол малгаанаасаа уугц татаал босчгүйгээл тэр архичин согтуу байсан тулдаа ард унаал унаж босоол гүүгээд ирж байсан. Би нэг цуг явж исэн 50 настай болоо 2 ихчээс ихчээ дуслаарай намайг тэр хар булнлуу бүр чирж яваад арай гэж зүгтжин гэж хэлж дуусаагүй байтал араас ирж байгаа нь харагдсан. Шууд ирснээр бүр ихнэрээ явъя гэж байгаа юм шиг намайг угц татаад ёо аймаар нөгөө 2 ихч нь очиж нь яах гээд байгаа юм бэ хөөхд зүгээр явуулаач гээд такси зогсоогоод намайг урдан суулгаад явуулах гэсэн чинь арын суудлын дээр суух гээд таксины хаалга онгоолгонгууд нь нөгөө 2 ихч татаад хурдан яваараа гээл орилсон. Монгол бол зүгээр аимшиг орон. Би одоо буцаж очих гэхээс бүр зөндөө айдаг. Иннээс гадна бараг 10-аад иймэрхүү тохиолдол болж исэн гэд бодохоор үнэхээр гомдмоор гэж ямар амар тий. Харин тий. Тэр ясна даварсан гараа тий. Харин тий. Тэгээ тэр хоёр хүн таралдааг үл энэ нөхөнд юу ч болох байсан юм бэлээ. Бурхан минь. Баярлалаа Аянда. За дараагийн хүн болонгот Оюна Маруш гэдэг хүн байна. Баярлалаа хоёр сайхан охиндоо гэд үнсчиж. Баярлалаа. Түки Амур гэдэг хүн дахиад бичсэн байна. Яна би ойр ойрхон 3:10 эсвэл яг 3 цагт сэрдэг. Яагаад сэрснээ ч мэддэггүй. Тэгээд жоохон юм үзэж яваад унтдаг штэ айчлаа гинэ. Олон шин дарааллаад шин 3 өнгөрөөс сэрэхээр эсвэл рүү айдаг штэ. Ер нь бол тийм. Аа. Эвгүй байдэн шүү. За баярлаа. Дараагийн хүн бас нэлээд урт комент хийсэн байна. Чимс гэдэг хүн байна. За өөрт тохиолдсон нэг зүйлийг бичээ. Тэрэлжид голын ирэг дээр найзуудтайгаа майхантай байрлсан юм. Бараг 5-6 жилийн өмнө тэгээд шүн их дуу чимээ гаргасан. Машиныхаа хөгжмийг тавьжгаад голын цаад иргэний ууланд машины гэрлийн тусглаас үүссэн маш том сүудрээ хараад бүжиглээд байсан юм. Ялангуяа би. Тэгээд дараа нь зугаалга тараад бүх найзындаа хамттай хонсон. Шүн нь амар зөө зөөдөлсөн. Тэрэлжээс
баахан янз бүрийн хүүхнүүд хөөгөөд сансрын түнэлийн тэнд нөгөө хүүхнүүдтэй гүйцэгдээд байна гинэ. Түнэлийн хан даваад хамт явсан найз охинтойгоо нэг нэгнээ хамгаалж чирч гулдарч байна уу. Арай гэжэл мултарч байх шиг байсан. Яг түнэлийн тэнд нөгөө хөөгөөд байсан хүүхнүүдтэй гүйцэгдээд ирсэн. Бид хоёр л могой болж харваад байна. Тэгээд хороолол найзандаа орж ирчихсэн байна. Зугтаж гүйсээр байгаад л тэнд орж ирсэн мэдрэмж мэдрэгдээд байсан. Тэр найз охиныхоо гэрт бөөнөр байсан юм. Яг тэр орчин. Бидний хонож байсан тэр өрөөний хаалга улаан хөрөн хамбан хөшигтэй өрөө. Хөшиг нээлттэй л байдаг юм. Тэгсэн би нөгөө найз охинтойгоо орон дээр нь нөгөө хамбан хөшигтэй хаалга руу хараад айгаад байна гин. Тэгсэн чинь нэг урт цагаан хувцастай хүн хаалга давж орж ирж чадахгүй найгаад зогсоод байна гин. Тэгээд нүүр нь янз бүр болж солигдоод нөгөө хөөж байсан хүүхнүүдийн нүүр царайна гэж дотроо төсөөлөд байна гин. Би аймаар айгаад бараг орилоод байх шиг байна зүүдэндээ. Манай нөгөө найз охин зүүдэнд битгий ай хоёулаа зүүдэлж байна. Аливаа би чамаа сэрээгээд үгүй гэд орны хажууд байдаг санал дээр суулгаж байгаад бүхсэн хэсгээс хойноос түлхэж сэр гэж хэлээд сэрэж байна гэж зүүдлээ сэрсэн чинь тэнд унтаж байсан бүх хүн бүгд аймаар яргалчихсан зарим нь зүүдэндээ юм яриад байсан. Бүгд гэхдээ би ганцаараа сэрсэн байсан. Тэгээд зармийнх нь хучилгыг засаж өгөөд цээжин дээрээ гараа тавьчихсныхн гарыг буулгаад бусаж унтсан. Өрөөний уур амьсгал аймаар сонин байсан. Өглөө нь бүгд хар дарж зүүдэлснэ ярьсан. Очис золгодог өвөө байдаг юм. Бууж ирдэг бараг сарын дараа байх. Буултан дээр нь очисон чинь хин тийрэн дагуулад ирэвгээд намайг баахан оролгосон. Тэр хооронд тэгтээ сарын хугацаанд айгүй эвгүй байдаг байсан. Тэндээс л би юм дагуулсан байх. Тэгтээ тэгэд гайгүй болсон. Би ууг нь энд тэнд хөдөө байгальд явахтаа сайн ёс журамтай явдаг юм. Тэр үед тэгтээ юу нь хөдөлсөн юм? Ёстой дальчих дальчих гэж байгаад эвгүй зүйл мэдэрч үзсэн. Гэрт гинэт юм төр тар хийж дуурна, даарна. Муухай бодол бодно аймар. Ямар ямар юм бэ? Тэр зүуд нь ямар аймар юм тийм. Харин тийм. Тэр яг бодтой юм шиг зүтэлсэн биш. Тийм байна. Оо, бүрстэй. Үнэхээр ай хайчглаа. Чи өөдөр оцсон болж тээ. Тгээгүй л тэрнээсээ салахгүй мөлийн л хөөдөх байж тээ. Харин тийм тий. Аймар юм. Бүр гинтхэн төсөөлөө бодсон ч үнэхээр амар санагдчихлаа. За, баярлаа. За, дараагийн сонсогч маань одоо нэрийг уншах яг их зөө мэн данда үсгээр битсэн байна. WLLLWLLL гэж. За энэ хүн болонгод бас нэлээд урт комент хийсэн байна. 10 жилд байхдаа хичээлээ тараад автобуснаас буугаад автобусны буудлын ойрхон байдаг супермаркетд ороод юм авах гэж зогсож байсан чинь хажууд нэг 40-д насны эрэгтэй ирснээ чипс авч байгаамоо энтергээд тэхээр нь сонин санагдаад толгой дөгчгөөд өөр дасаг руу очисон чинь бас дагаж ирснээ юм үзээд цогцоод байхаар нь дахиад өөр дасаг руу очиод юмаа авчаад супермаркетын үүдээр гарсан чинь нөгөө эрэгтэй хүлээж байгаа юм шиг зогсож байсан. Ямар аймар. Шууд аймар айгаад гялс буцаад хүн ихтэйгээр нь автобусны буудал руу очиод тэнд байсан жижигхэн төвс рүү ороод төвсний эгчид эгчээ би энд зогсож байгаад ахрууга яриад намайг ирж автал нь энд байж идэхүү араас тэр хүн дагаад байна гэд дэлгүүрийн цонхоор заасан чинь тэр эрэгтэй араас яг тэр дэлгүүр рүү ороод ирдгийн тэгснээ худалдагч эгчээс юм хум асуугаад эгч жоохон дурамчхан юм авбал ав гэсэн тэгсгээд гараад гадаа автобусны буудал дээр зогсоод байсан би ч ахрууга яриад манай ах намайг ирж аваад тэгээд гэртээ харж байсан да хамгийн аймар нь өдөр нэг цагийн орчин байхад ийм юм болсон гэхээр аймар хүн бол айхаараа аль болох хүн ихтэй газар байж хүмүүсээс тусламж авахыг боддог юм байна лээ. Гэрлүүгээ ганцаараа явж гэрээ зааж өгөөгүй нь зөв болсон гэж боддог доо гэж. Маш их сэргэлэн байна. Эсвэл мундаг тэр үед өөрөө авч гарсан байна. За, баярлаа. За, дараагийн сонсогч болохоор Ирх Бэлгүүн Оюу гэдэг сонсогч байна. Хөөхөн ярдгийн бэ та хоёр минь ажигч байх хэрэгтэй юм байна лээ шүү. Гэхдээ хүн бол анзаардгүй юм байна лээ. Би хараа муутай л да. Тэгээ 5 дугаар ангидаа хичээлээ тараад гэрлүүгээ явж исэн. Тэгсэн цаана нэг эрэгтэй хүн над руу даллаад байсан. Би харахгүй гайхаад очиод хин юм бол гээд өгсөн чинь шав шалдан байсан. Оо. Үхтлээ айж үлээ. Дараа нь бодоод байхад хараа муутайгийнхаа ачаар юу ч хараагүй одоо бодоод байхад инээ төрөөд ийм гинэ. Энэ үнэнд өдрийн цагаар ингээд жоох хөөгтүүдийг айлгаад байдаг балай тий. Харин тийм ийм гажиг юмдыг одоо яаж зогсоод юм бол
За баярлаа. Ирэх бэлгүүндээ. За баярт гэдэг сонсогч маань битсэн байна. Та хоёр энийхээр гой эний химээ кик кик кик. Баярлаа. Тийм тэгээд энэ сонсогч маань дахиад битсэн байна. Би халдлагад өртөж байсан. Миний өөртөө зохиомлоор суулгасан нэг зан чанар байдгийм аа. Юмыг мартаж сурсан. Тэгэхгүй бол мэдрэмтгий төсөөлөл өндөртэй болохоор өөрийгөө зовоож шаналлах гээд байдаг. Тэр халдлага амар байсан. Согтуу залуу араас хөөгөөд гэр хороололд намайг араас пит пад гэж хөөгөөд харанхуй гудамд өндөр биетэй залуу том том алхаад гүйцчихсэн газар унгаад том чулуугаар дуугарвал алан шүүгээд толгой дээрээс зохих гээд. Амар байсан хашааны булангаас гэрэл тусч нэг машин гарч ирээгүй л бол алах байсан байхаа. Ёстой азар машин гарч ирсэн дээ гэж. Ямар амар юм те. Тэр яагаад тэгсэн бол ер нь гажиг юмнууд. Тийм тий. Солиотой юм. За баярлаа баяртай. Тэр үед үнэхээр азтай байсан байна. За халиуна гэдэг хүмүүс маань комент хэсэг эвгүй болгож шүү гэж. Санал нэг байна. Халиунада баярлаа. За дараагийн коммент хийсэн болохоор оттогоо гэд яг нэр нь бүтэн гараг байна. Хай баярлалаа хоёр хөөрхнөө болгоомжл хаанаас илүүдэхгүй амжилт гэж байна. Би энэ сонсогчийг австраас орж байгаа байх гэж бодож байна. Тийм байна. Бүгдөө болгоомжтой байцгаа баярлалаа оттогоо. За дараагийн сонсогч маань болохоор үжин гоо гэдэг гоё нэртэй сонсогч байна. За нэг аймаар юм санаанд орчихлоо. Тэр үед 8 9 л байсан. Зун найзэндээ тоглох гээд явж байсан. Нэг ах дуудаад чихэр өгье гээд очсон. Чихэр өгөөд идээ зогсож байсан. Доошоогоо суугаал яасан хөөрхөн охин бэ? Хиттэвэ гээл гар нь миний эмзэг хэсэгт хүрээд тэр ах аймаар инегээд манад орох уу? Өөр зөндөө чихэр байгаа гээд ёстой аймаар би үгүй гээл гүйчихсэн гэв. Ямар аймаар энэ те. Имэрхүү гажиг юм тэгэд хаасаагүй байх нь те. Харин тийм. Тэг яаж гүгэд явцсан тий. Харин дэ азтай байна. Үжин годоо баярлаа. За дараагийн сонсогч маань цоом цоом гэдэг хүн байна. 10 жилээ төгсөөд өдөр 3 цагийн үед гэрлүүгээ явж байсан юм. Тэр үед хар хорингийн баруун талын хашаагаар урагшаага гол дагаж явсан замаар яваад нэг хашаатай нийтийн байр байдаг байсан. Тийшээ явж байгаад нэг цэвэрхэн хувцастай ахад баригдаад хоолоогоо боолгуулж хойноосо хутгах шиг ямаар тулхуулаад хэцүү байдалд орж байсан шүү. Ойрхон ямар ч хүн байхгүй байсан, аюул өдрийн цагаас тохиолддөг юм билээ. Би царайг нь харж чадаагүй, гарлуун харахад ханцуу нь маш цэвэрхэн байсан гинэ. Ямар амар юм бэ tie. Баярлаа цом цомдоо. За Тояна Шайн гэдэг хүн байна. Тэр эмэгтэй хүний үс задгаа байх нь ийм тийм гэж саяхнаа сонссон. Багаасаа Европод өссөн болохоор Монгол ёс заншил гэх юм уу? Нэг тийм шашинлаг зүйлийг буруутгадаггүй ч ер нь нэх итгэдэггүй харин сүнсэнд даруулна гэж үнэхээр муухай зүйл байдгийн байнлээ. Үнэхээр хамаг энерг сүр сүлд аваад явчиж байгаа юм шиг санагдсан. Олон жилийн өмнө хотын төвийн хуучны байр түрээсэлж байхад шүн байнг яг нэг цагт сэрдэг. Сэрэл дээшээ харахаар зүүн талд орны хажууд нэг хүн юм уу хар сүдэр юм уу тонгоогоод дээрээс хараад зогсож байдаг байсан. Нилээ хідэн удаа давтагдсанаас би байрандаа духтаа байж оройч унтаж чадхаа байгаад нүүж өөр байранд орж байж л бүтэн нойртой хондог болсон доо үнэхээр ивгүй гэж. Ямар амар юм те. Тэр өв байрнаас нүгөөгүй байсан бол байнга тэгж харагдах юм шүү дээ. Тийм дээ хуучны нөгөө өндөр юм таацтай байрнууд чинь бас дээр үеийн л үнэхээр сүнс мүнстэй байх магадлал өндөртэй л байгаа хэрэг тийм ээ. Харин тийм. За баярлалаа Туянада. За үржээ үржээ гэдэг хүн байна. 96 онд 1-р анги байлаа. 13-р сургуульд гэр гимтлийн ард ихчтэйгээ нэг сургууль. Ихч 3-р анги дээд давхарт би төрүүлж гарчгаад ангийнхан нүүдэнд зогсоод хүлээж байтал нэг ах зогсож байсан. Тэр ах бид хоёр хойлохнаа коридорт тэгээд тэр ах ахын хөөрхөн дүү хэддгээр анги юу хийж байгаа гэхээр нь ихчигээ тарахыг хүлээж байна. 1-р анги гэд хэлсэн чинь тэр ах нэг сонин сิจгийн хараад нүдэнд хүйтэн сонин мэдрэмж төрөөд би дахиж юу ч дуурахгүй зогсож байгаад баг багаар доошоогоо шат руу бууж үзлээ. Тэр ах яг ардаас дагаад би сургуулаас гараад л гүйсэн. Тэгсэн тэр ах бас хурдан хурдан алхаад би гүйгээд хорооллын эцсийн автобусны буудал хүрсэн чинь тэр ахч ирсэн. Би автобуснаас суучих бол ганцхан буудал яваад
буух болохоор баригдчих нь эсвэл гэр мэдээд авчих нь гээд зөндөө автобус өнгөрөөлөө. Тэр ах нааш эргэж байна. Би толгоос эксрээд тэгсэн тэр ах нааш эргэж байна шүү гээд зандрангуй хэлсэн. Би дахиад толгоос эксрээд тэгсэн тэр ах төүснээс юм авч байна. Яг чихэр мэхэр авч над руу өгөх гэж байна гэж бодоод төүс рүү хараа зогсож байх хооронд нь нэг тарлаа буусанд үсрээд суусан. Тэр хаалганы өмнөхөн үлдсэн. Тэгээд ганцхан буудал яваад буух болохоор би дагаж байгаа байх гээд үхтлээ айж салгалж гүйж гэртээ ирэхэд хинч байгаагүй. Манай хашаанд нэг ихнэр нөхөр байдаг байсан. Тэрний ихнэр нь хаалга тайлаад чи хайчаад ирж байгаа гэсэн чинь би хичээлдээ яваад ирлээ гэсэн чинь золби юм гэсэн бас нэг давхар шок. Хичээлээсээ ирж байгаа хүн золбино хааха. Тэр ахын тухай би хинт чилээгүй. Тэр үед яасан юм бүү мэд амар байсан шүү. А баригдсан бол яах байсан бол гэж боддог отогч. Амар энэ тий. Тэгээд тэр хажуу талынх нь нэмэгтэй хүн ч гэсэн дайлын хүүхдгийг золтноо гэж хэлдэг нь ясан мухай юм. Тий. Хариуч тий. Баярлаа үржээ тий. За дараагийн хүн болохоор гава оюун цэцэг гэдэг хүн байна. Та хоёр яг хов базж байгаа юм шиг ярилаа штэ хөөхөн штэ гинэ. Ер нь бол хов базах гэдэг чинь ер нь бол хүмүүс хоорондоо яриад санал бодлоо солилцохыг хэлж байгаа штэ. Баярлаа гавада. За дараагийн юм болохоор Ball Stealer гэд бичсэн байна. Та хоёр шин дугаар орох бүрт сонсдог шүү. Дуртай подкастуудын маань нэг. Надад олон аймар явдал тохиолдож байсан. Тэрнээс хамгийн аймар травма авсан явдлаа бичье. 12 настай 8 дугаар ангид байсан Валентины өдөр байсан. Манай сургуульд жижүүр анги гэж гаргадаг. Өглөө эрт 7 гэхэд цуглар гээд шахна. Манай хороолол битүү байр, битүү сургууль цэцэрлэгтэй газар л да. Сургууль маань 15 минутын зайтай болохоор айлгүй тэгээд гарчдаг байсан. Өглөө 6:45 гээд гэрээсээ гарахад тас харанхуй, зам гарч байхад хажуугаар өвлийн хүйтэнд шар малгайтай цамцтай намхан ах зүрсэн. Хинч байхгүй дээрэс нь хар хүйтэнд дан хүүдийтэй явж байсан нь айгүй сэжигтэй санагдсан. Би бүр 6-тайгаас лавтайгаа гемт хэргийн тухай кино үзэхдэг ширүүн хүүхэд байсан. За тэр яах вэ? Зам гараад сургуулийнхаа хашаа руу ороход ар дагцны ус босоод ирсэн. Өөрийн мэдлгүй эргэж харахад нөгөө шар хөдөлтэй залуу араас алхаж байсан. Би айгаад шууд гүйсэн. Тэгсэн араас гүйж ирээд гараас зуураад айгүйх ноцолцсон. Аз олж хүнд цүнх үрдэг байсан. Тайлаад эргэж хараад тоосох шиг хүнд цүнхээрээ нүүрлэн зохиход тэр хүн газар унсан. Хамаг чадлаараа орлоо 50 айлууд гэрлээ асаагаад сургууль руу орон ортол яг миний ард дагаж гүйсэн. Ангийн маань хоёр банд ирчихсэн юу болсноо хэлж чадахгүй аймаар их уйлсан. Өглөөний 11 цаг хүртэл дасралтгүй уйлсан. Сүүлдээ захирал ирээд аргадаад ээжийг гэрээс дуудаад тэр өдөр гэртээ харсан. Тэр өдрөөс хойш дандаа ангийнхаа хүүхдүүдтэй хамт явдаг болсон. Манай сургуульч жижүүр анги гэж гаргахаа болоод багш нар гардаг болсон доо. Одоо хүртэл би гэгээ дасарсан л бол гэрээсээ огт гардаггүй, ам биш, заяа биш, гарна гэж байхгүй шүү гэсэн урайтай. Валентины өдөр миний хувьд маш их травматай өнгөрдөг. Тэр өдрийн айдас шууд мэдрэгдэж амьсгаад авчирддаг аймар өдөр болсон байсан. Нөхөр маань харин Валентины өдрийн тэр травмаг минь арилгах гэж айгүй сүртэй гэрлэг санал тавьсан. Одоо Валентины өдөр миний хувьд баярын өдөр болж өөрчлөгдсөн дөө. Охтоодтой захиж хэлэхэд ам биш, заяа биш, чухал ажил биш л бол бүрэнхий болсон үед битгий гарч байгаарэ. Дагцны ус гэдэс эвгүүрэх мэдрэмжэндээ итгэрээ. Хүний инстинкт гэж байдгий шүү. Өдөр гарсан ч биедээ хамгаалах хэрэгсэл их авч яваарэ. Амар сүртэй гэж бодхол байх л да. Гэхдээ Монголд байх хэцүү шттэ. Бэлгийн дарамтанд их өртдөг. Цахилгаан борохоо цаасны хутаг гурвыг заавал цүнх болон биедээ авч явдаг. Нэг удаа өгзөөрө алгацсан хүнийг дэлчилэн борохоогоор зохиулаад хариуг нь барьсан да гэж. Хөөх мундаг. Бас өөрийгөө бас хамгаалах хэмээг авч явдаг байх хэрэгтэй. Гэхдээ үнийгээ байнга бэлдчихгүй бол зарим үед хэргэлж одоо амжихгүй ч юм уу одоо сураагүй бол бас одоо бас эвгүй те. Ер нь энэ бол зөв энэ эмгэгтэйгээ бол би санал нэг байна. Гэтэ нөхөр нь яасан хөөх юм те. Тийм. Үнэхээр мундаг. Травмаг нь арилгаж өгсөн биш. Тэстэ мундаг залуу байна. За та хоёр дааж жаргал хүсье. Баярлалаа Бол Стелларо.
Англия гэдэг хүн битсэн байна. Одоогоос 10-аад жилийн өмнө орой 10 гээд ажлаа тараад гэрлүүгээ хараад явж байсан чинь нэгт залуу танилцъя гээд араас хүрээд ирэхээр нь найз залуутай гээд эвтэйхэн хэлээд явсан. Тэгээд яг орос руугаа орсон чинь яг араас орж ирээд үнсэх гэж дайраад. Би азар үсгэтэй гутлаа барьчихсан байж тараад гутлаараа нүүр нүдгүй балбаад гарыг нь хазаад орцоороо нэг орилоод тэгээд өөрөө нэг мангастуулаад үлдэж өлээ. Хамаг би салглаад зүрх дэлсээд амар айсан гэхдээ ялсан баатар шиг санагдсан ч амар гомдоод ч гэх юм уу гэртэ ороод уйлж өлээ. Үнэхээр айсан эрэгтэй хүмүүс яагаад ийм амар байдаг юм болоо. Одоо бол орой 8-аас хойш гарахаас айдаг шт гэж байна. Амар юм тий. Энд дэдэлтэн дахиад хэлсэн байна. Ер нь жоохон байхдаа амар зоригтой байж дээ. Араас хүн дагуул урд гараад явчих тихүү гэд хэлчихдэг. Зам дагаад машинтай хүмүүс суучих хөргөд өгье гэхтэн зайл майл новшоо гэд хэрэлдээд хэлчихдэг. Амар омглон байсан байна лээ. Одоо бол crime сонсоор байгаад бүр муу санаатай болсон штэ гэж. Яг үнэн. Энэ бол үнэхээр зөв. Англиада үнэхээр баярлалаа. Хүмүүстэй сургамжтай байгаад. Гэхдээ ер нь яагаад заримдаа ихтэй хүмүүс ингээл вирус юм сайн ойлгодог шүү дээ. Хүн бас өөрийнхөө тархи толгойг сахирах хэрэгтэй шүү, тийм үү? Гэхдээ энэ бол одоо хууль дүрмэл үнэхээр муу байгаа болохоор эдгээр ингэж давардаг байх гэж боддог. Тэгээ нэг талаар тийм аас нөгөө талаар бол одоо хүн одоо юун төлөө тархитай хэлээ дээ. Харин тийм өөрийнхөө одоо хөлсөл, шунал, энтри ч одоо өөрийнхөө зөвлж бол тархиар зохицуулж болно шүү дээ. Тийм биз дээ. Тэгээ бас мэдээж яг хууль байна. Хуйланда захирагдана. Гэхдээ яг бүх хэрэгтэй хүмүүс тийм шил те. Одоо яг энэ Англи руу дайрсан шиг те. Өөрөний одоо уншсан комментууд дээр гарсан хэрэгтэй хүмүүс бүгдээр бол тэгээ өдрийн цагаар жоохон охтууд руу те. Тэд нэр бол үнэхээр явж ирүүл биш хүмүүс. Тийм. За баярлаа Англиада. За сүрэнхүү болор гэдэг юм байна. Сайн байна уу? Би үнэн ч сонсогч байна. Сүнс сүдэр бог чөтгөр байшингийн булан дохоод хорогддог гэж учир мэдэх хүмүүс хэлдэг. Тиймээс байрны булан лаа асааж сайн утаж байгаарэ. Гэртээ лаа асаагаад 20 минут орчин байлгах хэрэгтэй. Монголчууд сүнс муу ярын бугийг эртнээс мэддэг байсан болохоор Монгол гэр дуугүй булан дохоогүй зохион бүтээгдсэн гэж би боддгоо гэж. Тийм байх. Тийм ээ манай монголчууд дээр үеэс үнэхээр энерги гэдэг зүйлийг маш их сайн эрхэмлдэг байсан. Тийм болохоор энэ бүхнийг бол манай монголчууд үнэхээр сайн мэддэг байсан баха. Аа булан дохоод лаасаагаараа 20 орчим минут байлгах хэрэгтэй гэж байна. Энийг бас хэрэгжүүлвэл зүгээр юм байна. Энийг хэрэгжүүлэх гэж бодож байна. Тэгэхэр чин яа гэсэн үг вэ? Одоо ингээд өрөөч одоо хамгийн багадаа 4 булантай байгаа шүү дээ. Тийм ээ 4 булантай лаагаа асаагаад тиймээс 3 булантай өрөө байдаг шүү. Одоо 3 булантай л асаахгүй. Хэдэн булантай байна? Зарим нь бол бүр олон булантай байгаа шүү. Эсвэл ингэж болох юм биш үү? Лаага асаачаад булан булантай ингээд жоохон. А тийм тэгж байна. Тийм яг үнэн. Тийм. Тэгээ өөрөө яг хажууд нь байж байхдаа сайн ажиж явахгүй бол бас гал мал алдах болно. Яг үнэн. Тийм болохоор болгоомжтой хэрэгтэй. Аа. Тэгээ баярлалаа сүрэнхүү дээ. Аа. За хүрлээ хүрлээ гэдэг хүн бүгдээрээ сайн уу болроо байна кик кик. Хүрлээ дээ баярлалаа. За USG Heart гэдэг хүн бичсэн байна. Баярлалаа хоёроо гэж. Баярлалаа USG Heart. За наран гэрэл инхэ гэдэг хүн байна. Аюул хаа сайгүй байдаг бололтой сэрэмжилж ухаалаг шийдвэр гаргасан нь хохирхон өнгөрдөг юм байна. Сэрэмж хизээч илүүдэхгүй. Яг үнэ. Энийг хинч хүн болгон санал нэг тийм ээ. За наран гэрэлдээ баярлалаа. За жаргал гэж юм болоо жаргаа гэж цаашгаар бас гарахгүй байна. Би 17-той байсан. Дөнгөж оюутан болоод удаагүй хорооллын 13 дугаар байранд амьдардаг. Яг хажууханд 1000 барааны арын 23 дугаар байранд ангийн маань охин байдаг. Би байнгал яваад ордог мөртлөө тэр өдөр гэрээсээ гарахтаа уцстаад чи гараа дээр би өмнөх давцсан дээр хүлээж бай гिचгэл очоо зогсож байсан чинь нэг ах ирснэ 30 гарамтай л байна. Миний дүү ахтайгаа ээшэнийг айл руу ороод өгөөч гэв. Яах гэж байгаа юм бэ? Би чадахгүй гэсэн чинь нэг сิจгийн шахаж наалдаад зогсох гээд. Хүүе ахаа та яагаад байгаа юм бэ? Би цагдаа дуудлаа. Тэр явж байна гэсэн чинь огцом холдоод ийш тийш харснаа. Цагдаа хаана энэ чи худлаа хэлдэг яас айхтар охин бэ гэснэ. Хөө шинийг хараа гэхээр нь бас яах гэж байгаа юм бол гэд хартал цуваа дэлгэчихсэн. Дотроо нүү нүцгэн би ойрлоод доош 1000 барааны тийш шатаар уруудаад гүйчихсэн араас нэрээр дуудаад байхад нь би бүр гүгээд л байсан.
араас нэрээр нь дуудаад тэр таньдаг болж тарах нэ. Ангийн охин маань гүйцэж ирээд татхад зогсоод нэг хэсэг шок үг хэлж чадахгүй. Одоо хүртэл санаанаас гардаггүй штэ. Намайг чирээд явсан бол яана аймаар гэдэл бодож суудаг. Арахгүй гэгийн цагаан өдөр байсан тулда бас манай хорооллын гудам хүн ихтэй тулда тэрүүхэн хэсэгт намайг айлгсан байх гэж бодоод. Ангийн охин маань манай ихчийг айлгсан байсан тийм хүн манай өвгөр яваад байдаг гэж байсан. Хүн багтаа сэлүүхэн газар ганц нэгээрээ зогсож байгаа охтыг айлгадаг юм шиг байна лээ гэсэн. Энэ хүнийгэр нь тухай цагдаанд ерөөсөө мэддэггүй л юм шиг байна тийм ээ. Тийм. Гэтэ энэ хүн бол даварсан байна. Тийм. Гэтэ ойр хавийн одоо хүмүүс охтуудын нэрийг мэддэг гэсэн үг. Харин тийм хинч цагдаад мэддэггүй болохоор ингээд эднэр ингээд дураараа яваад байдаг байгаа байхгүй юу? Даварсан. Тийм, даварсан. Тэгэл өө бүр ингээд хүмүүсийн охтуудын нэрийг онцлоо л тэр явж ивэл би очно гэж бодд юм уу даашин. Яасан муухай юм. За баярлалаа жаргалда. За дараагийн комент хүсэн бол ган туяад өгөх юм байна. Хайр шүү гэж байна. Баярлалаа ган туяада. За дараагийн сонсогч маань гомб жав уран гэдэг хүн байна. Энэ хүн болонгууд дөрөв комент бичсэн. Нийтээ эхнээс нь уншъя. Сайн уу хоёроо? Манай дүү бөө болоод удаагүй байсан л да. Нэг удаа би ажиллаа тараад мөнгөний мод гэд нэг юм байдаг да. Тэрийг аваад гинт баяжуулдаг юм болов уу гэд. Найз залгаад ажил дээрээс ирээд аваад гэр төргээд өгөөч гэвэ. Том үйлдвэрийн хашаанд манаач гээд нэг айл. Урдуур нь гарсан гэрийн хаалга нь онгорхой, нэг сонин хүмүүс эвгүй санагдсан. Найздаа хэлээгүй. Тэр цагаас эхлээ зүүдлээд нэг л хүнтэй учиргүй унтхал хөвтөл гэж зүүдлээд болохоо байсан. Хинт хэлхээ мэдхгүй аймаар нэг өглөө буу болсон дөөмийн орж ирлээ. Гой байжх гээд авчихсан мөнгөний модыг нь энэ яасан заваа юм сууж байна гэд балконоор шидчихдэг юм да. Гэтэл тэр айлын хүү өнгөрөөд 49 хоног нь дуусаагүй байхад би тэр айлын хажуугаар яасан эвгүй айл вэ гэд бодоод өнгөрсөн байдаг. Сүнс дагаж ирдэг шалтгаан тэр мөнгөний мод байсан шүү гэж. Ямар амар юм те. Тэгэхээр яасан гэсэв гоо мөнгөний модтой явжгаад мөнгөний модн дээр нь тэр сүнс нь суучихсан гэсэн үг. Тийм. Би ингэж ойлголоо. Мөнгөний модтой явжгаад ажил явдал болсон айлын урдур гарсан юм шиг байна. Тэгээд дотроо нэг жоохон эвгүй санагдаад гараа авчихсан шүү дээ. Тэнгүүд тэр сүнсний мод тэр сүнс мөнгөний модн дээр суучихсан юм шиг байна. Тэр сүнс мөнгөний модн шингэсэн юм байна. А тэгсэн мөлөө. Тийм. Тэгээд тэр бөө дүүн орж ирээд тэр мөнгөний модыг балконоор гаргаж шидчихсэн юм. Тийм байна. Тэгээд эндээс нь салгасан байх шүү дээ. Тийм байна. Тэгээд шүнд хар дараад тэгээд хэлсэн байна. Тэгээд хэлсэн байна. За гомжи уран гэдэг сонсогчтой маш их баярлалаа. За дараагийн сонсогч маань ган цэцэг гэдэг юм байна. Би бас 9-р ангид байхдаа өвөл хичээлдээ ганцаараа алхаж байсан. Өглөө 8 цагаас орох болохоор 7:30 болж байсан байхаа. Гэгээ орсон ойр хавийн юм хэм харагдахтайгаа болчихсон байсан. Малгай өмсөд оролт зөөдсөн болохоор зөвхөн нүдэл гарчихсан. Ядаж байхад бас сормуусаа будцсан. Нөгөөх нь цантаад. Тэгсэн баруун тал кус кус гэд би ч юу бэлээ гэл харсан чинь хар урт болтой өмссөн эрэгтэй хүн ингрээд илгээд чармай нүцгэн над руу аймаар хөдлөөд наашргээд би айгаад зүгтаахта тэглэж унаад хөл өвдсөндөө уйлаад сурмаасны будаг буугаад аймар царайтай юм гүйсээрээд сургууль орж илээ. Дараа нь тэр хүнийг харсан гэдэл хүүхдүүд яриад л байсан ёстой аймараг нэ. Харин тийм бас л энэ нь ерөөс үнэхээр л олон байх юм тийм ээ. Тийм. Олон охтуудад бүсгүүчүүдэд их тохиолддох юм. Тэгээд энэ бүр ингээд өглөө өдөр бүр явж яадаг тийм аймар. За баярлаа ганц цэцэгтэй. Дараагийн сонсогч маань төрөний ганц цэцэг гэдэг хүн. Манай ээж нас бараад 49 хоног өнгөрсөн байсан. Тэгсэн би нөхөртөө газар унтаж байсан чинь нөхрийн талд хүн суух шиг болсон гэсэн. Нүдэ нэг л харсан чинь манай нас барсан ээж байна гинэ. Тэгээд орлох гэсэн дуун гарахгүй босох гэсэн хамаг би хөшсөн. Нүдэн эргэлдээл хөвтөж байсан. Манай ээж гинэт би охиноо хармаар байна. Яаж байна гэд нөхрийн дээгүүр намайг өнгөж ирээд л хараад байсан гэсэн. Тэгээд л манай нөхөр сэрсэн чинь хар хөлсөн цутгачихсан. Намайг сэрээгээд л хуухай царайтай юм надад болсон юм а яриад л битээр унтаж чадалгүй гэгээ орохыг хүлээж билээ гэж. Хөрхэн амтан сүмсэн нэргсэн юм бах та. Гэтэ ер нь 49 оногт сүмсэн нэргдэг гэж ялдаг шин. Тийм тий. Тийм яг гэрээхэндээ мэдэгддэг гэж ялдаг байхгүй. Тэгж би бас сонсчээс юм. Тэгэхээр охин харах гэж ирсэн байж магадгүй юм тийм ээ.
Гэхдээ би бодож байна одоо жишээлбэл ээж одоо хүм бол охиндоо л муу юм хийх гэж ирэхгүй байх. Зүгээр л харах гэж ирсэн. Зүгээр харах гэж ирэхэд нь яг сууж муу орж ирсэн тал нь тэгэж таараа л тэгэж санагцсан байж магадгүй юм тийм ээ. За баярлалаа ганц зэцгтээ. За дараагийн сонсогч маань болохоор 9 заяа гэдэг хүн байна. Та хоёр ямар хөөрхөн юм бэ? Айж явах амин дөлзөөтэй гэж үнэн шүү гэж байна. Тийм тийм ээ яг үнэн. Баярлалаа 9 заяа да. Ариуна ариуна гэдэг хүн байна. Сонирхолтой байлаа хоёроо баярлалаа гэж байна. Баярлалаа. Тэгсэн чинь ариуна да. Тэгсэн чинь Толиа гэдэг хүн би ч бүр дүжиглэлөө мэдэрч байна уу? Хинч тэгдэггүй одоо гэж. Ээ баярлалаа Толиа да. Аа жаргал та маань дахиад энэ бичсэн байна. Ямар хөөрхөн миний комент уншигдсан чинь нэг сонирм мэдрэмж төрөөд яг тэр хугацаа тэр зайндаа явж байгаа юм шиг санагдлаа. Тэр үед хамт явж айлгаж морины сүнс хамт авсан болроо найз минь бас л энд Европод ойрхон хотод гэр бүлтэй болсон амьдардаг. Тэр үед ёстой залуухан зоригтой төчнүүд байжээ гэж. Тийм морины сүнс авдаг. Морины сүнс авдаг тий. За баярлалаа. Жаргалдаа. За immortal гэдэг юм бол цаашаа мэдгүй байна. Австралиас байнга сонсдог. Анх хоёулаа байхад нь сонсдог байсан. Та хоёроо дэмжиж рекламануудыг нь skip хийдэггүй сонсдог шүү гинэ. Баярлалаа манай мунд сонсогч нар ийм мундаг хөөрхөн шүү. Харин тийм. Та бүхэндээ маш их баярлж явдаг шүү. Баярлалаа immortal да. За дараагийн сууг болонгууд Diamond TV MGL гэж байна. Та хоёр багасаа сэрэмжтэй байжээ. Шинжлэх ухаан нүдэнд харагдахгүй зүйлийг судалдаггүй юм аа. Бүх хүн ядардаг, гэхдээ бүгдд нь харагддаггүй. Унтаж чадахгүй байхад нь унтаж амар гэдэг нь өөрөө шал буруу гаргалгаал даа гэж байна. Баярлаа. За. Ямунд да. Буян жаргал гэдэг юм байна. Ходоод улаалттай шарахтай бол хар дардаг юм байна лээ. Шүн дунд оливийн тос юм уу? Доргоны тос, Казахстаны ходоодны тос уухаар хар дарддаггүй юм байна лээ. Ходоодоо сайн эмчлэх ёстой юм байна лээ шүү гэж. Оо, хинэ ч мэдний үнэхэр мэдвүртэй зүйл байна. Тийм. Баярлалаа. Буян жаргал да. Чимэг Хендри гэдэг хүн бичсэн байна. Crime сонсож эхэлснээс хойш сүнс сүдрээс илүү амьд хүнээс айдаг болсон доо гэж. Юм нь бол бас үнэн шүү. Үнэхээр л бодит зүйл бол илүү хор хуршгийг дагуул чадна. Гэхдээ аль алинаас нь л айж явах төлөвтгөх гэж бодож байна. За баярлалаа Чимэг Хенри дэ. За Хос Хүрд гэдэг хүн хөөрхөн юм бэ та хоёрын ярэ гэж байна. Баярлалаа Хос Хүрд дэ. Баяр ма. Октоодын хоолойны ярьж байгаа өнг гоё юм аа. Цэгцтэй ярддаг шүү. Амжилт төсөө октоо гэж байна. Баярлалаа. Баяр муу да. За Бат Туя Даш Балжир гэж ах шиг байна. Баярлалаа амжилт хоёроо гэж байна. Баярлалаа Бат Туя да. Наран жаргал. Баярлалаа хоёроо. Ямар хөөрхөн инээдгийн юм бэ? Амжилт цаг заваараа байнга сонсдог шүү гэж байна. Баярлалаа Наран жаргал. Жаргал да. Солонгоо Төвшин Баяр гэж ах шиг байна. Танкс хоёроо гэж байна. Баярлалаа Солонгоо да. Дэлгэр далай гэдэг сонсогч байна. Та хоёрыг ярьсан чинь надад тохиолдсон явдал минь санаанд орчлоо. Бас л амар мэдрэмж шүү. Баярлалаа та хоёртоо хөөрхөн шүү. Тэр мэдрэмж их амар хизээч мартдаггүй. Тэр залуу хоолойд минь юм тулхчаад эвгүй үйлдэл хийвэл эсвэл оролвол алан шүү гэдэл бүх юмаа өг гэдэл намайг дээрэмдээ зогсож байхад хажуугаар нэг машин явж өнгөрөөд би ч дотроо ингэдэл өгөх нь л гэж бодож байтал нөгөө машин чинь гинт зогсоод хөөе залуу гэд нөгөө залууг дуудахад намайг хаяад хар хурдаараа зогтож үлээ. Тэр машинтай ах намайг авраагүй байсан бол юу болох байсныг бодохоор л би арзаадаг шүү аймар гэж. Ястай шар ус босчихлоо яагаад чинь? Тийм үү. Ямар аймар юм бэ? Тэр үнэхэр тэр машинтай хүн яваагүй байсан бол тэр хүнд ямар ч юм цааша тохиолдох байсан мүлээ. Тийм. Ямар аймар юм. За баярлалаа дэлгэртэй. За дорч ханд. Галаар яаж ариулдаг болон өөр аргаар яаж хариулдаг тухай яриараа хоёроо гэж. Бид хоёр бас энийг мэдмээр л энэ харин тий. Энийг мэдж байгаа сонсогч нар маань бид нартай зөвлөгөө өгөөрэй. Баярлалаа дорч ханд та. За дараагийн сонсогч маань болохоор Sterling. Хай хоёроо хөөрхөн инээдэг юм бэ? Баярлалаа гэж байна. Баярлалаа Sterling да. За дараагийн сонсогч маань Мөгий 33. Гой цэгцтэй ярих юм аа амжилт хоёроо гэж. Баярлалаа Мөгий 33. Бор чулуун Манка гэдэг хүн хоёртоо баярлалаа бас хөөрхөн хэрсүү охтод байж тэрэнч зөв гэж. Баярлалаа болор чулуунаа.
За энд нэг сонсогч маань солонгос нэртэй юм байна. За үнэхээр уншиж чадахгүй нэ. Уучлаарай. Баярлаа. Баярлаа. За намун гэдэг сонсогч Германаас цагаачд их байдаг болохоор янз бүрийн хэрэгүүд их гардаг юм шиг байна лээ. Бас германчууд өөрсдөө ч их танхаа зэрлэг хүмүүс гэж дуулсан шүү. Болгоомжтой байгаараа германд байгаа хүмүүсээ гэж. Баярлаа. Яг энэ талаар би бас түрүүн хэлсэн. Ер нь ямар ч улсад янз янзын хэрэгүүд их гардаг. За германд бол үнэхээр сүүлийн үед цагаач нар бол ихсэж орж ирсэн. Тэгээд орой үдэш бол үнэхээр эрэгтэй эмэгтэй гэлтгүй хүмүүс бол ер нь болгоомжтой яхад бол илүүдгүй гэж би хувьдаа бодож байгаа. За тэгээд баярлаа намунда. За дараагийн сонсогч бас ахад солонгос хүн байна. Үгүй солонгос нэртэй хүн байна. Амар юм аа хоёроо дэмждэг шүү. Ажаа ажаа амжилт. За баярлаа. Ажаа ажаа амжилт. Камсаамнида. Баярлаа. Эрдэнэ солонго. Хятадд сүнстэй байранд амьдардаг байсан. Эргүүлээд хөгжим дуугардаг тоглоом шүн өөрөө дуугарна. Байн хар дүрсэнд даруулна. Унтахаас айдаг болдог гэж үнэн шүү. Арц гангаар утсан үед зүгээр хонно. Монголоос бүр зорж ганг авч очдог байлаа гэж. Шүн өөрөө дуугардаг тоглоом тэр нь ямар амир тий. Тий хятадд гэхэр чинь бас л амир шүү тийм ээ. Нүг хятадын ер нь Азийн аймшиг кинонууд амир тий. Сүнстэй кинонууд. Тий тий. Тэгэл нөгөө нэг хятад хүмүүс өхтөө өөрийнхөө юмд хоргоддог гэдэг л жоохон бат аюу хайлгадаг гэсэн тийм ээ. За баярлалаа Эрдэнэ солонготой. За дараагийн солон Ганна Дэр энэ сонсогч маар Шведэд байдаг юм. Аа за. Баярлалаа хоёр дүү дээ гэж байна. Баярлалаа Ганна. За дараагийн сонсогч маань Сувда. Баг байхад надад тохиолдож байсан эвгүй түүхээ хуваалцъя. Манайх өөр тишгээ нүүгээд шин байранд таньдаг найз байхгүй ахтайгаа өдөр болгон хуучин байр руугаа гүйж тоглодог байлаа. Ах маань надаас хоёроор л ах, тэрсхэн хоёр жоохон. Нэг өдөр тоглолцоход гэрлүүгээ ирсэн гэрт хүн байхгүй, хажууханд шуудан даарад тийшээ орж дулаацгээд орсон. Тэр үед зарим хүмүүс дээлтэйгээ их явдаг байсан юм. Нэг жижигхэн туранхай үрчээсэн хар царайтай өвгөн намайг амар хараад байн байн харц тулгараад байв. Би хаанд очиж зогсон миний хажууд ирээдэл сонингийн гарчиг юу гэж юм нүд муу уншиж чаддаггүй гээд гэсэн чинь ах хурж ирснээ намайг амар нудраад найшэр тэнийг юм уу би холоос харсан наад хүн чинь чамайг дагаад л яваад байна гээд тэгээд би тоор гарч хуучин байр руугаа гүгээд тэр үед нэлээн бүрэнхий болцсон би тэрийн араас нөгөө хүн гарч ирээд амар хурдан алхаад тэгснээ бүр дээлнийхээ хормойг дээш нь бүсэндээ хийгээд гүгээд амар хөнгөн шингэн уг нь хөгшин өвгөн л байсийн би хурдан гүйж чадахгүй уйлаад ах минь төрүүлж гүйж байснаа эргэж хараад намайг хоцорч байгааг мэдээд эргэж гүйж чулуугаар нөгөө хүн лөө яваач зайлаач гэж шидэж байтал ашгүй нэг ихч таарад юу болсон яасан гээд нөгөө хүн өөр тийшээ алга болсон доо. Тэгээд тэр ихчд үнэн учраа хилээд хуучин байр руу хөргүүлж байж үлээ. Тэр явдлыг бодохоор өчигдөр болсон юм шиг тод тэр үеийн айдас одоо хүртэл байдаг даа гэж. Үнэхээр амар ингээд хүүхдүүдийг ингээд хөшин залуу янз янзын хүмүүс ингээд үргэлж ингээд дарамтлаг хэрэг амар байгаа шүү тийм ээ. Ах нь байхгүйсэн бэл яа тийм шүү. Тэр ах уулал өстой сэргэлэн хүмүүс байна тийм ээ. Тэгээд азар тэнд хүнтэй таарлаад хэрэг хүнтэй таарлаг байсан бэл тэр хоёрыг үргэж тэгээд дарамтлаад яваад авах байсан байгаа байхгүй юу. Тэгээд яасан муухай хүн бэ тэр хөшин хүн байж ээ наслаа хүн байж ээ тийм ээ. Тийм. Ястаа муухай. За баярлалаа Сувдада. За дараагийн сонсогч маань Оюун Цэцэг гэдэг хүн байна. Банк сонсдог MVP чинь байна шүү. Банк хүлээдэг шүү хоёроо гэж байна. Баярлалаа Оюун Цэцэгтэй. Цэрэн лам гэдэг хүн байна. Сонирхолтой дугаар юм аа. Баярлалаа. Та хоёр маань жигдрээ сайхан байна аа гэж байна. Баярлалаа Цэрэн лам аа. Аа солонго гэдэг хүн байна. Өөрт тохиолдсон явдлаа ярмаар санагдчихлаа. Дөнгөж COVID-19 гараад анхны карантин болж байхад гэрийнхэн маань хөдөө яваад би ажилтай болохоор гэртээ ганцаараа үлдэж үлээ. Тэгсэн нэг шүн огт унтж чадахгүй. Тэгээд хойноос хүн хараад байгаа юм шиг санагдаад байхаар нь эргээд хартал нэг эмэгтэй зогсож байсан. Цочсондоо дэрэ шидтсэн. Тэгтэл хий юм болж таарсан. Орой ажлаа тараад ирэх болгонд байж байдаг. Тэгээд унтах гэхээр юм төчгнүүлэл унтуулахгүй. Сүүлдээ нэг таньдаг бүү дээр очиж байсан. Тэгсэн гимгүйл гин. Би сүнс сүдэр баг байхаасаа хардаг байсан болохоор айхаж болцоо. Тэгээд бид хоёр цугтаа 5 сар хамт амьдарсан. Миний сонирхол татаад юм хүн хизээ өгсөн бол гэж хайж үзсэн. Тэгсэн амиа хорлсон юм билээ. Хөөхи гэрийнхэн ирэхээр яана гэж байсан харин өөрөө алга болсон. Хүнд яривал итгэхгүй л байх нэ.
Яасаа амрын тий. Манай энэ солонгоо тэгэхээр өөрөө сүнстэй харьцдаг байрын хүн биш. Харин тий өөр бол хардаг юм шиг одоо баян өргөлж өөртөө нь харьцж байгаад гэрээхний нэрхээр яваад өгс юм биш үү? Тийм байна. Тийм ээ. За баярлалаа солонгоод. Master Apple Boy гэдэг юм. Энэ олон болсон явдлуудыг сонсоод байхад Монгол маань тайван газар юм байна. Бусдад нь амьд явах баталгаа ер нь байхгүй санагдаж байна гэж байна. Тэгсэн чин доод талд нь хүмүүс ингичиж ара чи дут гэдэг хүн байна. Монголд маш олон зүйл яг адилхан болдог шүү. Гэхдээ маш их нуудаг. Жишээ нь ээжигийн хүчнээр мөчлөж алаад хэсэг махыг нь идсэн хэрэг байгаа юм гинэ. Пих. Бас хоёр охиныг мөчлөөд хэсэг хэсгээр нуутанд хийгээд нөхөн жорлондоо хийчихсэн байсан. Мөн эхнэрээ хүүхдээ зал зурдаж алсан ч хэрэг байна. Бас эхнэртэйгээ хэрэлдээд хутглаад гарыг нь партаа уяад хадам ихчийнхээ гэр бүл, хадам ахынхаа гэр бүл нийтдээ 10 хүнийг хороосон байгаа юм. Зөвхөн хутгаар 2 хоногт. Гэвч хүүхдүүдийг нь нойлд нь төгжээд алаагүй зөвхөн ад үзэж доромжилж байдаг байсан ээж аавыг нь алсан байгаа юм. Үргэлж ядуу гуйлахчин гэж доромжилдог байсан гэсэн гинэ. Ямар ямар. Тэгсэн чи Master Apple гэсэн мэн цоврал аллах байдаг юм уу? Нэг удаагийн эсвэл үргэлжилсэн хүчирхийлэл их сонсогддог гэж байна. Тэгэхээр энэ манай байж байгаараа энэ уучлаарай энэ чи дут гэдэг энэ сонсогч мэн өөрөө цагдаан газарт ажилт юм болоо яа ийм их мэдээлэлтэй ханаас олж авт юм бол? Харин. Гэхдээ үнэхээр амар юм тийм ээ. Тиймээ тийм ер нь бол энэ чи дут гэдэг хүний хэлж байгаа яг үнэн. Ер нь Монголд ч гэсэн болдог ер нь хаас агуул иймэрхүү гэмтрэгүүд болдог байх. Тийм. Ер нь хаас агуул хүн хаан байна тэнд хүний хийх үйлдэлүүд бүгдээрээ л адилхан байдаг ах гэж юу хөвдө бодож байна зүг үү? Тийм. За баярлалаа хоёр сонсогчтой. За Дөвшин Баяр гэдэг сонсогч байна. Тэгхтээ бас эрэгтэй хүмүүс шүн орой урд нь эмэгтэй хүн яваад байхаар араас нь алхахаас санаа зовоод зогсож үлдэж байгаад нилээн холдохоор нь явдаг. Эсвэл хурдан хурдан алхаад урд нь гарчдаг гэж байсан хийг нэ. Энэ хүн маань өөр эрэгтэй юм болоо. Тийм шүү. Баярлалаа Дөвшин Баяртай. Үнэхээр зөв юм хийж шүү. Хүн болгоно л эрэгтэй хүн гэхэр л айдаг тийм. Энд бол зүгээр эрэгтэй хүмүүс зүгээр л явж байгаа юм зөндөө байгаа шүү. Тийм шүү. Тэгээд тэр хүмүүс рүү дандаа муухай хараал энэ яах вэ гэдэг. Нөгөө хүн зүгээр л гэрлөөгөө хайхдаг. Тийм ерөнхийд бол харанхуй шүнэгэд ганцаараа явж байгаа эрэгтэй хүн болгоо ер нь нэг яг гэж байгаа бол гэж нэг сони харагддаг. Тийм хүүхэн юм зэрэг бас ажиллатаар явж байгаа хүмүүс өндөөл зүгээр ингээд хүмүүс явж байгаа шүү. Тийм шүү. Тэгээ бас хэл өнөөмөрхөө өөдгөө хүмүүсээс болоод зүгээр байгаа хүмүүс аягүй хилмигддэг тийм ээ. Тэгээд энэ хүн бүр тэгж шүү. Санаа зовоо зогсож үлдэж байгаад эсвэл урд нь гараад алхдаг гинэ. Тэгэхээр үнэхээр баярлалаа энэ сонсогчтой. Ягаад тэгэхээр энэ ийм сайхан сэтгэл бас байх хэрэгтэй байхгүй юу? Хүмүүс бол тийм ээ. За ядаж байгаа хүн надаас битгий ай би урд чи ороод алахыг би гэрлүүгээ яраад явж байна гэж хэлжүүл хин ч гэсэн баг санаа намр авъя хэрэгтэй явъя гэнэ шүү дээ тийм ээ. Тийм. За баярлалаа Дөвшин Баяр та. За дараагийн сонсогч маань Наран Зая гэдэг хүн байна. Хар дарж байгаад өгсөн хүн байдаг болов уу гинэ? Харин ямар ч байсан энэ бол айдас зүйл байнгал автдаг баг тийм ээ. За Наран Заяда баярлаа. За дээр нь дахиад бичсэн байна. Айны болроо дулма дөөкө нарыгаа сонсох дуртай та баярлалаа гэж. Баярлаа Наран Заяда. Төгөө туул хөөрхөншт манай хоёр гинэ. Баярлаа төгөө дөө. Бат цэцэг. Ёстой гоё дугаар байлаа. Хамт ярилцаж байгаа юм шиг дотн байлаа гэж. Баярлаа бат цэцэгтэй. За уйнаа гэдэг хүн байна. Вау, миний түүхийг уншсан баярлалаа. Минийхийг уншихгүй байхдаа гэж бодож байлаа. Сайхан байлаа гинэ. Баярлалаа Уйнада. А ер нь бол бүгдийг нь уншина. Гэхдээ би тэрийг яг ингээд уншиж байх үед дараа нь нөгөө нэмээд бичсэн комментууд ордгоо штэ. Тийм. Эхний коммент уншихад дараа нь зөндөө олон хүн бичсэн байсан тийм ээ. Тийм. За дараагийн сонсогч маань Тэргэл Утган Баатар. Намайг жоохон байхад өвөө эмээ хоёртойгоо майханд хонсон юм. Тэр үед би 6 юм уу 7-тай л байсан байх. Би ганцаараа л харсан юм. Нохоо шиг биетэй мөртлөө, бугш шиг эвэртэй, том сагсгар сүйлтэй нэг амтэн шиг юм. Майхан тойроод шүргээд яваад байсан. Тухайн үедээ их айсан, дараа нь тэр хавийн золбин нохоо байсан юм байхтаа л гэж бодож тайвширсан. Бид тэнд 7 хоног байсан. Маргаашнаас нь өвөө ганцаараа майхан дунтаж, эмээ бид хоёр машин дунтах болсон. Гэхдээ нэг өнжөөдөл тэр эмээ сүудэр машин тойрч байгаа нь мэдрэгддэг байсан. Үнэхээр амар. Тэр нохоо биш л ууш тархан дээ тийм
өвөө юм аяруулыг мэдсэн байгаа байхгүй юу? Тин тэгэл аюулгүйн дээргээд машин тунтулсан билүү. Тэгсэн байх гэж би бодчих юм. Тэг өвөө тэгэхээр тэр амтныг бол яаж ч бодсон би учрыг нь олно гэж бодсон юм бах та. Гэхдээ би бодож байна. Одоо энэ тэрэглийг ер нь мэдрээд байна гэж мэдээд өвөө бол майхан дундхад үл айхгүй шин. Тийм бах тийм ээ. Тэгээд имитгээ машинд унтсан байгаа байхгүй. Өвөө юм аяруул мэдчихэе байхгүй. Ер нь л мундаг шүү тийм ээ өвөө юм. За баярлалаа хэрэгэлтэй. За дараагийн сонсогч маань АГ. Эхний хүн нь манай сургууль дээр ирж байсан хүн байна. Ёстой аймаар тэгээд сургуулийн хүүхдүүд эргэтнээсээ цагаан юм гаргаад байсан гэдэл яриад л юм. Сэжигэн юм байна тийм ээ тий. За баярлалаа гэдэг. Ястай муухай юм тий. За дараагийн сонсогч маань Төрөв Сүрэн. Сайн байна уу? Би сэтгэгдэл үлдээдэггүй ч байнга сонсож лайк дардаг шүү. Намайг 8 дугаар ангид байхад зуны амралтаар тохиолдсон явдал. Аав маань би муутай тамхи татдаг, орой 10 өнгөрч байхад дэлгүүр яваад өгөөч гэд ойр хавийн дэлгүүрүүд аавдаа авдгийг мэддэг байсан учраас өгдөг байсан. Өсгөөтэй сандаалтай дэлжгнаад явж байсан чинь араас айжуухан машин дагаж байсан. Утсаар найз руугаа залгаад миний араас машин дагаад байна гэхэд дугаарыг нь хар гэсэн гэвч дугааргүй машин байсан юм. Засмал зам дагу хурдан хурдан алхаж байгаад ангийнхаа хүүхдийн гудамж руу гүйж ороод хашаа нонгорхоо байхаар нь орчихсон. Тэгээд хашааныхан завсраар хартал том биетэй малгайтай эрэгтэй хүн худлаа гараа чихэндээ бариад утсаар ярьж байгаа дүр үзүүлээд буцаад явсан. Би ч нөгөө өсгөөтэй сандаалаа тайлаад хөл нүцгэн гэрлүүгээ хар хурдаараа гүйсэн. Тухайн үед Монголд хүүхэд их алга болсон гэж мэдээгээр гардаг байсан. Болсон явдлыг аавдаа хэлэхэд дахиж харанхуйд хол дэлгүүр явуулгаа болсон. Одоо бодоход би айлын хашаа руу орж амиа авраагүй байсан бол юу тохиолдох байсан бол гэж айдаг. Ямар амир юм. Тэр хулгайлах гэжсэн биз дээ. Гэхдээ би ингэж бодож байна. Одоо тэгэхэд чинь 10 өнгөрцөн гадаа харанхуйд тэгээд араас нь тийм гэрэлэн насцсан машины дугаар угаасаа харагддгүй юм билээ. Эсвэл жоохон айсан сандарсан хүнд бол харагдахгүй. Ямар ч байсан одоо өөдөөдөөс харж байгаа машин жолооч дээр бол ерөөс харагддгүй шүү дээ тийм. Дугаар нь бас харагдахгүй байх магадлалтай. Гэхдээ хамгийн гол нь айжуухан дагна гэдэг чинь ямар амар юм тийм биз дээ. Тэгээд орой болцсон юм тийм. Үнэхээр хулгайлах байсан юм билээ яаж мэдэх юм. Тийм болохоор сэрэмжтэй байсан пүрүүс өрөндөө баярлалаа. За дараагийн сонсогч маань Арика гэдэг юм байна. Oh my god, Германчин яс амар газар вэ? Би Австральд амьдардаг. Шөнө 12:01 цагт харанхуй гудмаар явдаг байсан огт айж байгаагүй. Гэхдээ юмыг яаж мэдхэв чулуу юм уу? Дүлхүрнийхээ үзүүрийг ил бариад явдаг байсан гэж байна. Ер нь бол болгоомжтой яхад хэлээдгэ. Баярлалаа Арика. Туул гоё нээж байгаа эможи явуулаад, хай гэсэн эможи явуулаад зүрх тарцсан байна. Баярлалаа туул да. Мөнх сайхан гэдэг хүн 2 дугаар курстээ номын санд суугаад оройтойд харьж явахдаа 3 охин зодуулж үлээ гэж. Энэ сонсогчийнхаа нэрийг хартан чи эрэхтэй хүн байна. Тэр 3 охинд яагаад зодж байгаа юм бол? Харин тийм. Арайчтэй тийм ээ. За баярлалаа мөнх сайхан да. Тогтох лавгаа гэдэг хүн ажлаа хийгээд л дандаа сонсдог хоёроо хөөхөн шүү амжилт гэж. Баярлалаа тогтохтоо. За эндээс бас нэг сонсогч маань солонгос нэртэй юм байна. Хөөхөн хоёр юм аа, баян сонсдог шөө гэж байна. Баярлаа. Аньон. Солонгос руу минь төргий. Өдөр нь дахиад ингээд лах, инээдэг гэсэгт явуулъя. Баярлаа. За Монк. Европч хогийн штэ орой 5-6 цаг гээд ямар ч хүн байхгүй гудамд ёстой нэг өхмөл гэж. Зарим хотууд бол ер нь шөнө 1-2 хүртэл үргэлж ийм л хөл хөдөлгөөндэй байдаг. Энэ бол би хот хотоос шалтгаалж байгаа хэрэг гэж бодож байна. Орчин орчноос. За баярлалаа Монгото. За дараагийн нь болохоор ангараг. Хөөхөн минь болгоомжтой байдаа гинэ. Баярлалаа ангарагтаа. Dream big гэдэг юм байна. Нэрээ бүсгүйчүүдэрээ яриулбал бараг л хүн болгон тохиолдсон зөндөө иймэрхүү юм байгаа да. Тэр бүрийг нь яриулж бусдад охид эмэгтэйчүүдээ ийм зүйл тохиолдвол яг яах вэ гэдэг мэдлэгийг өгвөл гоё шүү. Надад ярих зөндөө тохиолдол байна. Бараг л кино хийх хэрэгнэ. Гоё ингээл санал санаачлахтай. Тэгэл одоо ямар нэгэн идэ хэлэхээр ингээл хажуунаас ингэвэл гоё юм шүү, тэгвэл гоё юм шүү гэл нэг юм одоо хамтарч ажиллахад урамтай хүмүүс эдгэн шүү. Яг тийм хүн байх гэж би энэ dream big-ийг бодож байгаа байхгүй юу? Тийм. Тэгээд бүсгүйчүүдэрээ яриулбал гэдэг нь яг ямар очиртай юм бол коммент хэсгээр ярихыг хэлж байгаа юм болоо яаж юм бол dream big-ийг гоё санаа оноо байвал хэлээрээ. Баярлалаа dream big. За дараагийн хүмүүс маань даваа дулам ука гэж сонслоо гэж. Баярлалаа даваа дулам да.
За дараагийн сонсогч маань JD байна. Нэг удаа такси барьсан чинь жолооч нь нилээн бүхтөр нуруутай жоохон дахир дутуу юм шиг хүн байсан. Тэгээд нилээн явж байснаа нөгөө жолооч маань гинэд хажуу суудлынхаа тэр хавьд нэг юм ухаад унсан. Тэгсэн баахан төмөр хангинаад дугуй чангалдаг түлхүүр шиг юмнууд гаргаад хараад буцаагаад л ухаад байсан. Тэгээд за юу гаргаж ирээд миний толгороо зохиж унгаах бол гэж бодсон. Хамаг цус хөрөөд үхэхээ шахсан. Тэгээд замаа харсан хоёр автобусны буудал орчим үлдсэн байсан ч ахаа ингээд буучихыгээ зогсонгууд нь 20 мянгад шидчихэд галзуу юм шиг гүйчихсэн. Тэр чигээрээ гүйсээр гертээ орсон аимшигэн сэгсээсэн галзуу хүн шиг л харагдаж байсан. Бараг надаас хүн айхаар байсан. Харин тэр жолооч гимгүү хүн байсан болоо. Тийм биш бол зогс гэхэд зогсохгүй байсан байх та. Би хит ургуулж бодчихлээ гэж бодсон доо. Иймэрхүү тохиолдолд бол би бол хувьдаа зүгэл гэж бодож байна. Тийм. Энийг бол тэгээд өөрөөх нь зүүн савин нь буул гэж хэлсэн бол буусан дээр. Би бол үнэхээр энийг бол зүг гэж бодож байна. Тэгээд аюулаас өөрөө аваад гарсан ч юм бэлөө яаж мэдхэм тийм болохоор би бол үнэхээр жидэдэ баярлж байна. Тэгээ баярлаа. За булга эс гэдэг юм байна. Хөгжилтэй юм ярьсан байдаг шүү. Амжилт хоёроо анханаас нь сонссон сонсогч байна уу гэж. Баярлаа булгаадаа. За дараагийн хүн болгоо Лара Ми гэж байна. Йоо ямар амар юм бэ? Наад газарт ч нэ. За баярлаа Лара Ми дээ. Амка амка гэдэг юм байна. Надаа бас хит хитэн удаа эвгүй зүйл тохиолдож байсан шүү. Хамгийн сүүлд сарын өмнө болсон. Оройн ээлжтэй 7 хоног байсан болохоор шүн дундал гэрте ирдгийн. Тэгэхдээ машина тиф гаражид тавьдаг. Энэ сонсогч маань болохоор нөгөө баатан зөвтөн байх байдаг. Аа за. Тиф гараж чи нөгөө машингийн доотлын гараж шүү дээ. Машингийн тий. Тэгээд манай байрны машины гараж нэг тийм түнэл шиг цохион байгуулалттай. Гаражны хоёр талд нь гадагшаага гардаг шаттай нилээн урт түнээлтэй гараж бүрэн дээшгээ онгодог хаалгатай гараж л да. Миний гараж аз болоход нэг талаасаа хоёр дахь нь. За тэгээд машина тавьчихад хэсэг бас машин дотроо утсаа ухаж суусан. Тэр хооронд гаражны мэдрэгчтэй гэрэл унтарчглаа. Тэгэхээр нь гаражаа хаах гээд хаалгыг нь татах зураа гэрэл часлаа. Нүдний үзүүрт юм хөдлөх шиг болохоор нь хартал гаражны нөгөө талын шаттай гарсны тэнд нэг хар өмдтэй улаан юудэнтэй цамцтай юудэнгээ өмсөд хар маск зүүцэн залуу зогсож байсан. Шүн дунд маск зүүгээд юудэнгээ өмссөн байсан хүн машин авах гэсэн эсвэл тавих гэсэн бол явч биш. Би шууд л шат руу гүйсэн. Шатаар дээшгээ гарангууд байрны урд талын гэрэлтэй зам байдаг болохоор дээшээ гараад л шууд орцныхоо үүд рүү гүйсэн. Тэгээд эргээд харахад байгаагүй. Хамгийн эвгүй нь би гертэ орж ирээд гэрлээ асаахгүйгээр гараж харагддаг талын сонхороо харахад тэр залуу манай байр руу хараад зогсож байсан. Тэр шөндөө юун гэрэл асаах манайх чинь нэг давхурт арай гэж шөнийг аваад өглөө нь байрны харуулд хилж сануулсан. Хэсэг эвгүй байсан одоо л ер нь гайгүй болж энэ дөө. Нэри анх удаа өөрийнхөө комментиг подкастаар уншууллаа. Сонирн байдгийн байна. Бас гоё ч юм шиг. Баярлалаа та хоёртоо зөндөө зөндөө амжилт гэж. Баярлалаа. За энэ бол үнэхээр амар юм тийм ээ. Тиф краш бол ерөнхийдөө ганцаараа шүн явна гэдэг бол баг өдрийн цагаар явахд ч ер нь айгүй амар санагддаг. Миний хувьд яг үнэндээ хэлэхэд за тийм болохоор би энэ хүний яг юу бодож одоо юу тухайн үед яг юу одоо мэдэрчсэн нэг юм баг л мэдэрчлээ гэж хэлж болно. Тэгээд тэр хүнийг одоо цаанаас нь хөөж чадсан болоо одоо ямар хүмүүс бол тий нэг удаа хэлтгүү ингээл байнгал энэ нэгээр яваад байдаг шүү дээ тийм ээ. Тэгээд энэ амка болохоор гэрте ороод гэрлээ асаагаагүй зүг байл. Тэгээд тэр залуу байрлал нь хараа зогсож ирсэн яст аймаар. Тийм тэгээд гэрүү гэрлээ асаасан бол мэдэх байсан тийм хаашаа орсон байгаад дараа нь бол амкагийн ерөнхийдөө ирдэг цагууд энэ ингээ бүртгэл мэдсэн байв яа ер нь айгүй аюултай. Тийм шүү яг нэгэд нөгөө ажилдаа нөгөө тогтмол ирж очдог цагаар ирж очдог замаар явдаг хүмүүс бол ер нь орчин тойрноо жахаа хараад авахд гэнэгүү. Ер нь бол тийм тэгээд ер нь ямар хүн аль газар амьдардаг ямар хүн машинтай тэг ер нь тиймэрхүү хүндэг бол бас маш сайн ажиглаж яхан зүй юм шсэн гэдэг. За баярлалаа амкада. За дараагийн сонсогч маань Цэнд Арим Шанд гэдэг юм байна. Хөөх миний комментиг уншлаа баярлалаа. Хоёр ани гоё шүү амжилт. Анигээ даваа идэв. Баярлалаа. Тэгсэн чинь гисэн. Одоо би ани гэж мэд одоо дууд зүй мэддэг байсан баггүй юу? Тэгсэн чинь инглээ.
би бол яг миний мэдж арал бол өөрөөсөө ахмад хүнийг Монголд авахта тэр ахаа тэр ихчээгээд яг нэрээр нь хэлж дууддаг гэсэн байхгүй юу. Тэгсэн чинь сөүлд ингээд фэйсбүүкээр одоо хүмүүс лайв хийгээл тэрэн сонсохоор хүмүүс ахаа ихчээ гэж дууддаг болсон мэлээл байна гэж би анзаарсан байхгүй юу. Хүний нэрээр нь хэлэхгүй ер нь өөрөөсөө ахал хүн байла ах ихчл хүн байла ихч гэж тэрэн хэлэхгүй. Тэгээд би за ингэдэг болсон юм байна да гэж бодож ажсан чинь нэг удаа би ээжтэйгээ хамт гадуур явжлаа. Тэгсэн чинь нэг монгол залууд харалтаа. Тэгсэн чинь нөгөө манай ээж тэр монгол залууэр онгоцон дотор хамт ирж хэлдэ. Тэгчээд нөгөө залууч нь 2 3 сольчоод явхта манай ээж аня баяртай гэдгсэн байхгүй. Тэгэхээр би амар гайхаад хүн залуу яагаад таныг аня гэдэг юм гэсэн чинь одоо чи өөрөөсөө ихч хүнийгч даня гэдэг болсон шүү дээ. Аа за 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 тэгэхгүй юу. Тэгэл би аа за тийм үү гэж явжсэн чинь тэнд аня гэдэг аваа идэм да. Баярлаа цэнд ариун шунд та. Инх бат бат насан гэдэг юм байна. Шидсэн чулуу шиг гүйсэн гэдэг ёстой хөөрхөн. Яг үн. Баярлаа инх хат та. За от баяр оюун дэмбрэл гэдэг юм байна. Сайн уу хоёроо дэмждэг шүү, сонсдог шүү. Надад бас иймэрхүү явдлууд тохиолдож байсан. Дар ихийн дунд буудалд ихчэндээ амьдардаг байсан. Тэнд нэх удаагүй байсан. Автобуснаас буугаад нарийн гудамжаар алхаж ихчэнд очдог байлаа. Нэг өдөр дэлгүүр орчоод нарийн гудамжаар явж байтал миний салтаанд нэг юм шүргэх шиг болсон. Тухайн үед плажтай явж байсан. Плажилд торч дээ гэж бодоод тоогоогүй гэтэл бүр яг хүн хүрх шиг болоод эргээд хартал арт эргэтний гаргацсан нэг залуу яг арт тулцсан явж байсан. Айх зочих зэрэгцээдл хамаг байдгаараа орилоо зогцсон. Аз олоход нэг хашаанаас их чах гарч ирээд юу болвоо гэсэн эргээд хартал нөгөө залуу цаашаа зогтцсан. Маргааш нь шууд л дар ихээс нүүсэндээ одоо болтол бодогдож айдаг даа гэж. За за бүр. Одоо бүр улаан цагаанд ахарчихсан тийм ээ. Ямар ямар юм. За баярлалаа од баяртай. За дараагийн сонсогч маань нараа нараа хөөхөн хөвжөлтөй хоёр шоу баярлалаа гэж. Баярлалаа нараа. Намун инх тулга. Та хоёрыг дэмждэг шүү гэж. Баярлалаа намунда. Фокс хай хай гэж. Хай хай фокс. За дараагийн сонсогч маань баяр магна тэргүү гэж байна. Өөрийн түүхээ яриад байгаа мó да. Үнэн хоёр тэнэг ставэ. Бодит түүхээ ярилдаа хүчндүүлж байсан хоёр байна л да гэж. Юу вэ? За ингээд иймэрхүү сонсогч нар маань одоо юу бодож одоо эмгтэй хүмүүстэй зориулж одоо бид нар одоо бүр хэлэх үггүй болчихлоо. Иймэрхүү сонсогч нар одоо байдаг гэдэг гэж бодоход энэ ч одоо харахад бол баяр магна гэдэг эрэгтэй хүн байна. За энэ бол нэгдүгээр Монголчууд, монгол эмэгтэй хүмүүс бие биенийг хамгаалах, хайрлах зорилготой яригдж байгаа сэдв болохоос биш хүний нэг хүнийг доромжил гэж танд хэлээгүй. Тийм болохоор үнэхээр миний уур хүрчихлээ. За, тийм болохоор баярлаа гэж би үнэхээр хэлж чадахгүй нэ. Тэгээд энэ баяр магна тэргүүн манлаа гэдэг их гоё нэртэй юм байх юм. Тэгэхэд энэ бичсэн юм хардаа. Гэхдээ тэгээд нь шүү дээ, тий. Одоо ингэж бичиж байгаа хүмүүс одоо өөрсдөө одоо айгу кул юм гэж боддог байх л та. Гэхдээ өөрөө яг ямар хэмжээнд үнэлж байгааг л харуулж байгаа шүү дээ. Тий. Энэ бол надад амар муухайс нагдчихэв. Аа. Тийм болохоор одоо энэ хүний энэ хоёр комментиг устгалаа. Тий. Энэ бол надад өнөхөр айгүй муухай бүдүүлгэсэн нагдчихэв. Тий. За дараагийн хүн инээдтэй юм юур алга аймаар юм тэгээд янзан бүр болсон бол яана гинэ. Аа. За тийм ээ. Гэхдээ юу шүү дээ. Ер нь бол бит хоёр зүгээр инээдтэй юм ярьж л инээснээс биш гинт хэрэг яриа тэрнийг шоолж инээгээгүй. Тийм тэр үл тийм шүү. Тийм болохоор одоо юун дээр инээсэн байна, юун дээр инээгээгүй байна, юу ярьсан байна, яриаг байна гэдгийг ялгаж салгаарай. За тэгээ төрөөдөө баярлалаа комент ицсэнд. За ингээд хоёлаа энэ комментод оншид дуусглаа. Нийт 114 комент байсан байна. За ингээд комент уншихад маш сайхан байлаа. Та бүхэндээ маш их баярлалаа. Бид нэрийг аваад дэмждэг сонсогчдоо комментиг бичсэн, цаг заваа гаргаж бичсэн та бүхэндээ. Тэгээд өнөөдөр түрүүн энэ подкаст эхлэхэд хэлсэн шүү дээ.
плейлист нэн тэрэндээ чөлөөт яриа гэд нэр өгчихн. А тэгээ тэрэндээ 51 дэх дугаар 59 дэх дугаараа хийгээд өнөөдрийнхөө дугаарыг хийнэ. Тэгээд яг өнөөдрийнх шиг юм чөлөөт яриагаа плейлисттэй оруулна. А харин дараагийн удаа ямар сэдвэр ярих уу? Яг үнэ би энэ дээр бол бас ингэж бодож байна. За сонсогч минь өөртөө санаа оноо хэлээрээ. Тэгээд биднэрт ямар сэдвэр яривал гоё вэ гэж бас сэдв өгвөл бас их гоё байна. Бас манай сонсогч маань Facebook-ээр Messenger-ээр холбогддог Ани Болроо гэд тэнд бас бичиж болно. За тэгээд сонсогчд та нартаа бас хандаж хэлэхэд иймэрхүү өөрсдөдөө тохиолдсон аимшигын ч юм уу, гэмтрэгийн шин чанартай эсвэл одоо юм сэрэмжлүүлэг болгох үднээс бичсэн одоо комментууд байх юм бол битээр бас дахин уншия гэж бодож байна. Яг үнэ. Тийм, айгүй их тийм сэрэмжлүүлэг болгомаар юм шиг надад санагдчихээн. Тийм. Үнэхээр янз янзын юмнууд хүн болгонд их тохиолд юм байна. Тэгээд энэ бол хүн болгон сонор соргаг байх хэрэгтэй юм байна. Төвшин баяр гэдэг хүний тэр эмгэгтэй хүмүүсийг айлгахгүй байх талаар өөртөө төвөг удам барим бусдын төлөө байгаа тэр хүний сэтгэл бол маш сайхан байлаа. Тийм. Тэгээд нэг хүн яасан сандарсан үед гарч ирээд бас хүнийг авардаг хүмүүс байна тийм. Тэр мэдээж хэрэг санамсаргүй л гарч ирж байгаа шүү дээ. Тэгсэн ч гэсэн дээ яг моментиг олж гарч ирж байгаа. Тэр хүмүүст бас талархах уу шүү дээ санагдаж байна. Тэр бол үнэхээр азтай бөгөөд үнэхээр одоо тэр хүмүүсийг аварч байгаа байхгүй тийм ээ. Тийм. Яг тийм. Тэгээд одоо иймэрхүү зүйлдээ нүүр тулаа дараа нь траумад ороод айцтай байгаа хүмүүс яг өчигдрийн дугаар дээр гардаг шээ. Тийм итгэж болохгүй хүмүүстэй ярилцаж өөрсдийнхөө одоо сэтгэл зүйн эрүүл мэндэд анхаараарай гэж хүсье. Манай сонсогчд маань битээр бас санал хэлсэн байгаа. Аимшигын зохиол байл яасан юм бэ? Уншиж өгөөч гэсэн л дээ. Аа тэгэхээр битээр бас ярилцаж байгаад ямархуу байвал зүгээрэй гэж бодож байгаад сонсогчдоосо бэлэн зохиол байна уу гэж асуусан. Тэгсэн чинь нэг сонсогч маань тик 99 гэж бичсэн байсан л да. Тэгээ тэр яг зохиолын нэр юм болоо юу юм бол гэдэг сайн мэдэхгүй байгаа. Тэгээ тийм болохоор тэр сонсогч маань тэрийг жахан дэлгэрэнгүй бичвэл сайн байна. Тэгээ түүнээс гадна зохиолууд ер нь их хэвчлэн зохиогч эрэхтэй байдаг. Тийм болохоор бид нараас хамаагүй авч уншиж болохгүй байна л да. Тийм болохоор та нараас асуухад одоо яг хуваараа зохиол бичдэг хүн байна уу? Тэгээ хоббигоороо? Тийм хоббигоороо. Тэгээд бас эргэн тойронд чинь найз нөхөд хамаатан садан дотор чинь зохиол бичдэг, өгүүлэгчтэй. Тэгээд тэрнийг бас одоо сонсогчдын, уншигчдын хүртэл болгоод чадаагүй ч юм уу. Эсвэл бас жоохон санаа зовдөг хүмүүс байж болно шүү дээ. Тийм хүмүүс байх юм бол битээрт комментер ч юм уу эсвэл Facebook Ани Болроогийн мессенжерээр холбогдорой. Тэгэх юм бол битээр бас уншиж өгч болно шүү гэдгээ хэлье. За одоо хоёлаа ингэж өнөөдрийнхөө дугаарыг өндөрлөх үү. За тийм ээ. За тэгээ сонсогч та нартаа 2023 онд нь аз жаргал эрүүлэх хамгийн сайн сайхны хүсэн өрөө. Тэгээ Болроо Ани хоёртойгоо байнга хамт байгаарай. Санал хүсэлт байвал чөлөөтэй бичиж байгаарай. За тэгээ сагийн сайхан өнгөрүүлцгээгээрээ дараачихаа дугаараар уулзлаа. Төр баяртай. Төр баяртай.